тав зоолгоны барьцтай. Ийм барьц зоолгоноод ашиг. За энд хоёу хилдөд ихний оноог салгаж авч чадлаа. 30 секундын хугацаа үлдсэн. Хөлд нь орлоо, шагаагаар наваад дутуудлаа. За харин барьцаа Ираны ухсаа ялтчлаа. За маш сайхан ингээд шийдвэрлэх оноог 17 секундт байхад авч чадлаа. Манай хөт ашигтай боллоо л доо. За шахаад 2 оноо. За одоо бол харин толгойн урд. За урдуураа хөмтөрч татаад ард нь гарсан да. Одоо яахаар хүнийг оноо өгсдөө. За нэг өвдгийн өргөч юм болж одоо оноо байна да. Азийн аврагын медаль, Азийн наадмын медальтай ихрүүлж чадлаа. За энэ медаль бол Монголын чөлөөт хөхийн эрэгтэй баг тамирчдын Азийн наадмаас авсан цорын ганц одоо медаль байгаа. За ингээд Азийн 15 дугаар наадмын хүрэл медалийг тэрээр өнгөртэй зүйлээ.